Үнэн ба зөв цаг. Оройн хүргийн эрхэм хүндэт үзэгчтэй үнэн ба зөв намын гишүүд дэмжигчид үнэн ба зөв цаг нэвтрүүлгийг шимтэн үздэг Монгол түмнийхээ энэ орон амар амгалан алтгая. Өнөөдөр бид нэр студидээ оюутлагын гэрээний тухай ярилцах байна. Гэхдээ оюутлагын гэрээний тухай ярилцахдаа бүр мэрэгжлийн хүн оюутлагын гэрээний ажлын хэсэгт байж байгаа инженерүүдийн төлөөлөл болсон Монгол төмөрлөг нийгэмлэгийн тэргүүн Цэвэний Бээжин хэмээх эрхэм хүнтэй уулзаж яг өнөөдөр олон түмэндээ энэ гэрээний болохгүй Монголын ард түмэнд ашигтай үгүй хэр хохиролтой бэ гэдэг тухай өнөөдөр та бүхэнтэйгээ ярилцах гэж байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Үзэгч олондоо энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд оюутлагын гэрээний ажлын хэсэгт хэрхэн орсон? Одоо яг юу болж байгаа талаар эхлээд овчгоо хоёул ярилцъя гэж бодож байна. За оюутлагын гэрээ гэсэн энэ ярилцлагын сэдв яригдж байгаа учраас тойм ойлголт өгье үзэгчдтэй. Оюутлагын гэрээ гэдэг одоо бичиг баримт бол үндсэндээ хамгийн товчор 5 үндсэн гэрээ буюу бичиг баримт байгаа. За нэгдүгээр 2009 оны 10 сарын 6-ны өдөр байгуулсан оюутлагын хөрөнгө оруулалтын гэрээ гэж одоо нийт ард иргэд төр засгийн түшээч гэсэн нэг ийм л ойлголттой байгаа. За яг тэр өдөр 2 дахь гэрээ байгуулагдсан. Тэр гэрээ бол оюутлагын төслийн хувь нийлүүлэгчдийн гэрээ гэсэн. Хувь нийлүүлэгчдийн гэрээ. За энэ 2 дахь гэрээ. 3 дахь гэрээ нь 3 жилийн дараа 2012 онд хувь нийлүүлэгчдийн гэрээнд өөрчлөлт орсон байна. За тэрийг болохоор нэмэлт өөрчлөлт орж дахин тодтогсон хувь нийлүүлэгчдийн гэрээ гэсэн ийм гэрээ байна. За дөрөвдөх нь болохоор ард нийтийн ярьдаг дубайн гэрээ буюу яг албан хэллэг нь оюутлагын далдуурхайн бүтээн байгуулалтын төлөвлөгөө гэсэн 2015 оны 5 сарын 15-ны өдөр байгуулагдсан ийм гэрээ байна. За 5 дахь нь багц гэрээнүүд байгаа. Багц гэрээнүүд гэж юу вэ гэхээр дубайн гэрээг үндэслэж далдуурхайн бүтээн байгуулалтын санхүүжилтийг гадаадын их гүрнүүдийн болон олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас нийт дүнгээр 17 байгууллагаас 4.4 тэрбум Америк долларын урт хугацааны зээлийн гэрээ байна. За энэ зээлийн гэрээ бол зээлийн гэрээ, барьцааны гэрээ, даатгалын гэрээ, эрх шилжүүлэх гэрээ, векслийн гэрээ гэх мэт тус бүрдээ тухайлсан заалт утга агуулга бүхий 37 гэрээ бөгөөд 3000 орчим уудас ийм гэрээ байна. За энэ манай судлаачдын баг Бат Эрдэнэ цэг нэт гэсэн энэ дэлгэцэн дээр гарч байна. Вебсайтын хаягаар ороод энэ дөрвөн гэрээг эхний дөрвөн гэрээг англи монгол хэл дээр нь бүрээхээр нь үзэх боломжтой. За ажлын хэсэгт миний орсон хамгийн тэргүүн ээлжинд хийсэн ажил бол энэ. Ард иргэдэд дэлхийн нийтэд энэ оюутлагын төслийн иргэн тойрны хуулийн эрхийн чадамж бүхий энэ гэрээнүүдийг ард иргэдэд нээлттэй болгож мэдээлсэн. За 5 дахь гэрээ буюу тэр 4.4 тэрбум долларын зээл санхүүжилт барьцааны болон даатгалын бусад гэрээнүүд бол олон нийтэд хаалттай байгаа. Хууль ном журмаараа тийм гэж тайлбарлаж байгаа. Гэхдээ ажлын хэсгийн шугамар тухайн гэрээнүүдтэй бол англи монгол хэл дээрх их сурвалжтай нь бол танилцсан. Тэгтээ зэрэг оюутлагын гэж ингэж зөвхөн ганц гэрээ байгаа юм шиг тэрийг маш хэлбэрээр ойлгоод маш хэлбэрээр тайлбарлаад маш хэлбэрээр хэрэгжүүлээд маш хэлбэрээр сайн мууг нь хэлчихнэ гэсэн энэ төр засгийн удирдлагуудын молгоо бодлого ард иргэддээ мэдээлэлгүй байлгаж байгаад тархийг угаадаг. Энэ арчаагүй манангийн бодлогыг бол одоо үнэхээр Монголын инженерүүд бол шүүмжилж байгаа. Ядаж ард иргэддээ тухайн үйл явдал процесс төсөл энэ арга хэмжээний тухай үнэн зөв мэдээлэл өгж юмар байгаа. Төрийн хийх үндсэн функцийн нэг бол энэ юм байгаа шүү дээ. Тийм учраас иргэний нийгэм инженерүүд санаачилж судлаачдын баг бүрдүүлж англи монгол хэл дээрээс нь
гэрээнүүдийг орчуулсан юм учиртай. За иргэд мэдж байгаа баталгаад орчуулга гэж одоо энэ гадуур үйлчлэгээний газрууд байдаг. Зөвхөн А4-ийн нэг хуудас материалыг орчуулахад 50,000 төгрөг гэж байна. Гэтэл сая хэлдэг энэ 3,000 орчим англи хэл дээрх гэрээг орчуулна гэдэг бол одоо 150 сая орчим төгрөгийг зардал гарах хэмжээ. Энийг улсаас ямар нэгэн олигархаас нэг төгрөгийн санхүүжилт авахгүйгээр цэвэр манай Ахмад инженерүүд судлаачид одоо гол утгыг нь орчуулж ингэж ард нийтэд суурлаар мэдээлж ийм л учиртай. Гэрээ төрсөөс бодлоо. За бидний үнэн бод цунамын зорилтонд бол бид шинжлэх ухаанд суурилсан хүчирхэг Монгол улсыг бүтээнэ гэсэн бидний зорилт бий. Дотор нь бас инженерүүдийг бол бид дэмжинэ. Инженерүүд бол бүтээнэ. Нэг гайхалтай үг гэдэг. Инженер бурхан хүнийг бүтээсэн, бусдыг инженерүүд бүтээсэн юм а гэж. Улс орон хөгжил дэвшлэрүүгээ явъя гэвэл инженерүүдийн бодлого, инженерийн оюун ухааныг ашиглаж инженерүүдийн оролцоон дээр тулгуурлаж улс орон бол хөгждөг юм а гэдгийг дэлхий бол харуулж байгаа. За ингээд оюун толгойн гэрээний улс төрийн үүднээс нь би бас нэг давчхан мэдээлэл өгье гэж бодож байна. 2009 оны 10 сарын 6-ны өдөр бол оюун толгойн гэрээ засгийн газрын 308 дахь тогтоолыг үндэслэж оюун толгойн гэрээ байгуулагдсан. За оюун толгойн гэрээг анх байгуулж байхад бол энэ бол болгоон байдсан гэрээ байна гэдгийг хажуугаас нэг нэр бүхий улсын их хурлын өнөөдөр ерөнхийлөгчийн тамгын газрын дарга байгаа Зандаа хүүгийн инх бол тэр үед Завхан аймгаас сонгогдсон байсан сайхан самбуу Доронтой аймгаас сонгогдсон шинэ үер гэх мэтчлэнийг 5-6хан хүн бол оюун толгойн гэрээг болохгүй байна гэж шүмжилж энэ бол алдаатай байна гэдгийг хэлжээ. За тэр үед оюун толгойн гэрээг яг хэн дэглэж зохион байгуулж явуулсан бэ гэдгийг би ярив. За энэ үед бол 2008 онд стандарт бус засгийн газар гээд ардын нам 45 суудл авчхаад ардсан намтай эвсээд байж хахад энэ оюун толгойн гэрээ хийгдсэн байдаг. За оюун толгойн гэрээг хийгдэхэд дэглээчээр бол энэ Монгол улсын ерөнхийлөгч тэр үеийн ерөнхийлөгч захиагийн элбэг дөрж Монгол улсын ерөнхий сайд Санжийн Баяр гэсэн хоёр хүн бол дэглэж зохион байгуулсан байдаг. За оюун толгойн гэрээг болохгүй гэж хэлжсэн хүмүүс юу гэж хэлжсэн гэхээр за та бүхэн оюун толгойн гэрээг зөв явуулъя гэж байгаа бол ерөөсөө Эрдэнтийн жишгийг дагаад явуулчих. Бид бол ерөөсөө нэг юм Эрдэнэт гэдэг том үйлдвэрийг ашиглуулсан яг энэ гэрээгээр явчмаар байна гэд хэлээдсэн чинь нөхдүүд энэ гэрээгээр явуулгүй хамгийн муу хувилбар буюу Централ Голд гэдэг компани буюу Сүхбаатарын Батболд гэж нууц ноёнтой. За энэ эрхмийн яг одоо офшор данх данстай энэ Сүхбаатарын Батболд гэдэг хүний энэ загвараар оюун толгойн гэрээг явуулсан байдیں۔ За явуулахдаа тэр үед яаж хэн гүйцэтгэлийг хийсэн бэ гэхээр байгаль орчны сайдаар бол ардсан намаа сонгогдсон ганц үг сангийн сайдаар болохоор Баяр цогт уудургай эрчим хүчний сайдаар болохоор Зоригт гээд ийм залуучууд бол нийлээд энэ оюун толгойн гэрээг бол 2009 онд бол үзгэлж зурсан байдаг юм а гэдгийг та бүхэн мэднэ. За оюун толгойн гэрээг зурсны сар гарныхын дараахан Санжийн Баяр ажиллаа Сүхбаатарын Батболдод өгсөн. Өдгөө Сүхбаатарын Батболд бол Монголын офшор данстай эрхмүүдийн толгой хин Баяр цогт бол мөн офшор данстай эрхмүүдийн нэг болчихсон явж байгаа. За би улс төрийн үүднээс нь нөхцөл байдлыг мэдээллээ. За ингээд энд бол мэдээж эрдэмтэн судлаач хүн сууж байгаа учраас оюун толгой яг бодж бүтэхгүй Монголын ард түмэд өгөөжгүй талаар бас ярилцъя. За яг би ч улс төрч хүн биш байна. Тэгэхээр сая гэрээнүүдийн тухай ярьлаа. Тэгэхээр энэ 5 багц гэрээ ойлгож учрын шалтгааны тайллыг гаргаж тэгээ улсын орондоо үр ашигтайгаар энэ оюун толгой гэсэн орд голроо ашиглах оюун толгой гэсэн төслөө зааш үргэлжлүүлэх ёстой гэсэн ийм нийгмийн байр суурь одоо дийлэнх нь болчиход байна гэж бид ойлгож байгаа. За сая хэлсэн дээр зүгээр нэмэхэд за гэрээний хувьд бол 5 гэрээ гэсэн. За тэгвэл оюун толгой гэж бас юу юм бэ гэхээр бас би нэг тайлбар хийлье гэж байна. Оюун толгой гэж одоо нийт ард иргэд маань 5 юмыг ойлгомоор байна. Оюун толгой гэж Өмнө Говь аймгийн Хамбог цумын нутагт байдаг. За хэдэн мянган жилийн өмнө хэн нэр өгсөн нь мэдэгдэхгүй. Одоо монголчууд л өгсөн байж таараа. Оюун толгой гэдэг бол оюут толгойч гэж бас зарим одоо ном сударт байдаг. Оюут буюу оюутай толгой гэсэн. Энэ
газар нутаг юм аа. Өмнөгов аймгийн Хамбогд сумын төгөөс баруун урд зүгт 50 км-т Хамбогд тайрхнаас Чанга баруун талд 10 км орчимд байдаг. Ийм оюу гэдэг маань Зэсийн хүдэржилт усны уусмалд газрын хөрсөөрөө нэвчиж өнгөө хөрсөн дээрээ гарч ирж ногоорсон өнгөтэй чулуулгыг үүсгдэг. Монголчууд оюу эрдэнэ гэж ярьдаг. 9 эрдэнийн нэг. Тэгэхээр энэ дээр үеэс 5000 жилийн өмнө хүннүүгийн үед энэ оюутлогын орд газрын орчимд хүрэл зэвсэг хийж байсан ийм олдвор алдсан. За хүрэл зэвсэг яагаад оюутай холбогддог гэхээр хүрэл гэдэг маань 90% зэс 10% цагаан дугалганы орцтой одоо ийм металл аа. Тэгэхээр 5000 жилийн өмнө монголчууд 2000 градус айлдаг зэс 600 градус айлдаг цагаан дугалаг хайлуулад ургуулжид оруулаад хүрэл гэдэг зэвсгийг үйлдвэрлээд хэрэгжилж байсан технологиг эзэмшсэн ийм үндэстэн байжээ. Эннийх нь нотлогоо түүх бүгд байж байгаа. За ингэхээр оюу толгойн бүс нутаг гэсэн нэг ийм ойлголт гарч ирж байгаа. За хоёр дахь нь болохоор оюутлогын орд гэж. За энэ оюутлогын орд гэдэг бол одоо голцоо геологийн хэллэгт хэрэглэгддэг. Уул уурхай геологчдын хэрэг орд биш бол одоо тухайн эрдэс баялагийг ашиглах шаардлагагүй гэж үздэг. Орд нээсэн хүн бол баатар болдог. Гавьяатан болдог. Жишээ нь дэлхийд. Тэгэхээр энэ геологчдын нэг бас нэг одоо мэрэгжлээрээ харахагч гэдэг юм уу ийм үйл явц нь бол ямар нэгэн орд нэх түүхэнд тэр ордоо өөрийнхөө нэрлж үлдээх гэсэн энэ суурин соёл иргэншлийн өөрийгөө буюу би гэдэг үзэл бодлоо нэгдүгээр тавьсан ийм одоо ухам хүчит хүмүүсийн үг хэллэг юм байна орд гэж. Монголчууд бол нийтээрээ тэр ордыг нээгээд эрдэнтийн овоо оюутай толгой алтан уул гэд ингээд дундын өмчлөл буюу одоогийн яриад байгаа үндсэн хуулийн 6-гийн 1-д заасан бүх ард түмний өмч хоёрдугаар тухайн баялаг орд нөөцийг бий болгосон нь бол байгаль их юмаа гэдгийг баталгаажуулж орхисон ийм агуу философи ард түмэн байсан байна. Тэгэхээр оюутлогын орд гэдэг бол орд мөн гэдгийг бол Фердландч нээсэн биш аюунхан манж нээшээгүй Ротын тооч нээгээгүй гарамжиг гэж Монгол геологч нээгээгүй. Энэ бол орд мөн гэдгийг аль 56 оноос эхэлж Монгол улсын өнгөт металлургийн түүхийн эдийн суур судалгааны ажил дээр тухайн үеийн СЭВ гэж эдийн засгийн харилцан туслах зөвлөлийн орнуудын Германы, Болгарын, Оросын, Монголын геологчид энэ том судалгааны ажлуудыг хийсэн юм аа. Эрэл зураглал, хайгуул, өрөмтлөг гэдэг ингээд шатны хөрөнгөндөө таарсан. Энэний хэмжээнд өмнөний говийн бүс нутагт бол томоохон хэмжээний алт зэс өнгөт металлын бүлэг орд байх нь үндэслэлтэй байна гэсэн ийм юуг нь самдууж байгаа, хурцгаа гэх мэтийн одоо энэ хоёр өвгөн амьд байгаа. Даал гарсан 80 дөхөж яваа юм. Энэ мундаг ахмадууд чинь нээсэн юм аа. Тухайн үеийн хөрөнгө оруулалт, улс төр эдийн засаг, геополитик, үйлдвэрлэл техникийн төвшин, шинжлэх ухааны одоо төвшингээс хамаарат оюу толгойн ордон бол цагаан суургын ордон бол жорж нөөцлж исэн юм аа. Ингээд хамгийн дөрөв эрдэнтийнхээ ордыг ашиглаад дараа нь цагаан суурга 100 жилийн дараа оюутлогооч гэдэг юм уу 200 жилийн дараа харамхтайч гэдэг юм уу 300 жилийн дараа баян хонгорын шинжинс баян өндрийн дунд байгаа эрдэнэ ресурсын алтан нар ордыг ашиглах нь зүйтэй гэсэн тэр мундагчдын төрийн хараа харьцагны бодлого байсан. За энийг 90 онд бол тас өгс. Тэгэхээр орд тойрсон асуудлыг ингэж ярих юм бол бас урт яриа болно. Гурав дахь нь оюутлогын толгод гэж ярьсан газар зүй геолог тогтсон. Хоёр дахь нь геолог яг талынх нь орд гэж байна. За гурав дахь нь оюутлогын төсөл. Хэрв орд гэдэг нь тодорхой болсон юм бол энийг ашиглах ёстой гэж одоо төсөл дэлхийн нийтэд ийм жишгтэй болцсон. Одоо бид үтсэн ч уул уурхай. Тэгэхээр оюутлогын төсөл гэдэг юмыг бол Монгол тэр Канадуудын хамтарсан ийм төсөл явуулж байгаа. За төслийг
хэрэгжүүлэх, аж ахуйн үйл ажиллагаагийн зохион байгуулах бүтц нь бол оюутлогоо хязгаарлагдмал хариуцлагатай компани. За тэрний доор яг уурхайд ажиллах одоо орд дээр үндсэн гол 99% ажлыг хийх бүтц бол оюутлогоо уурхай. 99% нь шүү. 1% нь менежмент байхад. За бүр өсрээд 10%. Би энэ дараа нь задруулж байна. Гэтэл одоо Мон нийсийн өмнө Төв номын сангийн өмнө Мон нийсийн 1-ээс 10 давхрыг эзэгнсэн 300 хүн. Гэтэл оюутлогоо уурхай дээр 400-500 хүн нэг ээлжиндээ ажиллаж байгаа. Ингээд оюу толгойн бүс нутаг, оюутлогын орд, оюутлогын төсөл, оюутлогын компани, оюутлогын уурхай гэсэн ийм 5 сэдв, ажилбар, бүтцийг бас ойлгох хэрэгтэй маа. Ард иргэдэн маань ойлгох хэрэгтэй, шийдвэр гаргаж байгаа 76 хүн маань ойлгох хэрэгтэй. За ийм учиртай. За тэгэхээр энэ дундаас аль нэгийг салгаж юм уу ингэж одоо ганцаарчлан ярина гэдэг бол ер нь их хэцүү. Өрөөсгөл. Бүгд эн чинь цогцоороо нэг юм болоод тэгээд Монгол улсын эдийн засгийг 100 жилдээ чирж явах ийм л хувь заяа юм шүү дээ. Тэгэхээр яг зөв ашиглал 100 жилдээ өөрийн чинь түрүүн ярьсан тэр гэрээ байгуулах үеийн нөхцөл байдлыг ярьж байна. Тэгэхээр дараагийн юм бол юу ойлгох ёстой вэ гэхээр за гэрээ байгуулах үеийн болон тэрний өмнөх үйл явц ямар хөө байсан юм бэ гэсэн нэг асуудлыг ойлгох хэрэгтэй. Хоёр дахь нь гэрээний хэрэгжилт үр дүн яагаад заавал гэрээг өөрчлөх гээд байгаа юм гэсэн хоёр дахь багц асуудал. Гурав дахь нь гэрээг өөрчлөн сайжруулах ямар боломж байна, ямар хувилбарууд байна гэсэн. Ийм гурван юмар бас ярьж болно. Тэгэхээр хамгийн ихний гэрээ байгуулах болон гэрээ байгуулахын өмнөх үйл явц дээр ганц тодтгол хэлье гэж бодлоо. Тэгэхээр 2009 оны 10 сарын 6-ны өдөр сая Отгонбаатар ярьдаг тэр гэрээнүүд хийгдсэн. 2009 оны 10 сарын 6-нд. Гэтэл оюу толгойн энэ орд түрүүний хэлдэг энэ орд, энэ төсөл, энэ эрдэс баялагийг ямар нэгэн аргаар авах эзэмших Канадуудын тэр үйл явц бол 92 оноос эхэлсэн. Америкийн нэгдсэн улс тэргүүтээ том гүрнүүд бол одоо барууны орнууд гэж ярьдаг. Монгол улсыг сайндан одоо ивент этгээгүй. Монгол улсын энэ газрын доорх хөндөгдөөгүй асар баян, асар олон төрлийн энэ эрдэс баялагт шунсан. Орж ирж маш дөргнээр олборлохын тулд ардчлал, хүний эрх, за тэгээд чөлөөт зах зээл, даяарчил гэсэн энэ юмнуудыг оруулж ирж тэр самуурал дунд нь энэ оюутлогоо мэтийн том уул уурхайн төслүүд рүү орж ирсэн ийм төвхт. За яг уг нь бол Монголд төр байсан бол нэгэн төрөө энэ оюутлогын одоо бас эрх мэдэл үхий хүмүүсийн тухай ярьсан болохоор нэг тодтол байна. Тэг. Оюу толгой ордыг ашиглах тухай асуудлыг бол Эрдэнэт үйлдвэр маань Америкийн Магма гэдэг компанитай нийлээд Эрдэнэт Магма гэсэн 50-50% хөрөнгө оруулалттай одоо яг Эрдэнэт Монгол төмөр зам шиг байх нь жишгээр. Ийм жишгээр ашиглая гэсэн санаачлагыг 92 онд гаргаад ингээ явж исэн багнаа. За тэгээ энэ дундуур нь Монголын төр энийг дэмжиж, энийг ажил болгохын оронд хөрөнгө мөнгө байхгүй гэдгээр гаргуунд нь хаяад Тэрнкүүт Эрдэнэт Магмагаас нь Австралийн BHP Billiton гэдэг компани тэр лиценз гэдэг юм нэг дамжуулж аваад за тэгээд нэгэнт 9 жилийн хугацаанд хайгуулын лиценз тэгэхээр эн чинь 94 онд хайгуулын лиценз авсан баг. Тэгээ 3 жилээр 9 удаа сунгаад 2003 онд хайгуулын лицензийн хугацаа дуусанхууд ашиглалтын лиценз авсан баг. Хамгийн сонирхолтой нь 2000 тэр 9 жилийн хугацаанд саяын миний нуршиж яриад байдаг оюу толгой гэж ер нь юу юм? Оюу толгой орд гэж юу юм гэдгийг Монголын төр Хамбогдын иргэдээс асуугаад, хурцгой мэтийн эрдэмтэд инженерүүдээс асуугаад, уул уурхайн сургуулиас асуугаад энэ ирээдүйд томон үжижгүй эрдэмтээс тодорхойлчих боломж байсан. Энэ том юм бол энэ дээр төр анхаарыг тэр хайгуулын 9 жилд нь уг нь бодлогоо гаргах хэрэгтэй байсан. За нэгдүгээр алдаан тэр. Гэтэл Хамбогдын захын малчин нөгөө Британч нь гадаадын хөрөнгийн бирж дээр хөрөнгө босгохын тулд би дэлхийд
дээрээсээ 3-т орох алт зэсийн асар том орд нээлээгээд дэлхийд зарласан шүү дээ. Монголдоо харьцуулах юм бол Монголын эрдэнтээс 3 дахин том гэж тухайн үедээ тэгж ярьж байсан. Тэгэхээр Хамбогдын малчид энийг чи мэдчихэд манай суманд эрдэнтээс 3 дахин том хот болох юм байна. Эрдэнтээс 3 дахин урт настай магад 100-аас 200 жилийн настай сайхан хот, сайхан үйлдвэр, сайхан уурхай, сайхан зэс айлуулах үйлдвэр, ажлын байр бий болох юм байна гэж. Өмнө говьчууд тэр чигээрээ тэр 9 жил бол хүлээлттэй төр маань энэ дээр үнэхээр мөргийн шийдвэр гаргах байх гэж ямар ч эсэргүүцэл тэмцэлгүйгээр итгэж хэлсэн. Тийм. Хайгуулын 9 жилд бол ёстой өмнө говьчууд бол 100% тэр бэлчээр нутгаан чөлөөлж бүхэл боломжит дэмжлэгийг орон нутгаас үзүүлж ингэж ирсэн. За дараа нь эн чинь гэрээ байгуулахаас ахаад 6 жилийн өмнө 3 онд Лондон хотын баруун дүүрэгт тухайн үеийн Монгол улсын ерөнхий сайдыг Фердланд хүлээж авсан баг. За энэ чухам ингэж болд юм уу болдог юм уу? Нэг хувийн жижиг компани тэр үед бол Фердланд бол зүгээр нэг хуваараа эрхлэх аж ахуй шиг л байсан. Тийм компани урилгаар Монгол улсын ерөнхий сайд гадны оронд орон зоогонд урагддаг тийм дипломат ёс, тийм төрийн одоо 3 өндөрлөг гэж байдаг үгийг энэ улс төвчтөл. Тэр үед 2013 он 2003 он гэдэг чинь өнөөгийн Монгол Ардын хувьсгал намын дарга намрын хоёр. За тэр хэн байсан тэр интернет байж байгаа баг. За ингээд тэр 11 сард болсон хүлээн авалтаас ердөө сарын дараа одоо хөл ам болоод байгаа нөгөө жинхэнэ оюутлагыг ашиглах гэрээнээс илүү ач холбогдолтой тулгуур бичиг баримт болох ашиглалтын лиценз гэдэг юмыг 2003 оны 12 сарын 23-ны өдөр олгоцсон байнамаа. Тэгэхээр онтоолын хувьд эндээс нь эхэлж хүмүүс нийгэм ярих ёстой, хариуцлага тооцох ёстой. Яг нарийн дан бол Санжийн баяр цогт тэр сайхан бэлэг, ганс өх, зориг цайдууд бол нэгэн толгодсон ашиглалтын лицензээр гүйцэтгэл явуулсан. 30 жилээр олгогдсон ашиглалтын лицензийг цуцлах хэрэг байхгүй. Яг нь цуцалж болно төлбөртэйгээр. Тэгэхээр тэр төслийг цааш нь явуулахын тулд гэрээ байгуулах нь бол зайлшгүй байсан. Чухам гэрээгээ судалгаатай, үндэслэлтэй, улс үндэстэндээ ашигтай аливаа эрсдэлийг урьдчилан тооцоолж харж хийж чадсан уугүй юу гэдэг бол харин тухай дараагийн асуудал. Тэр хүмүүс яг тулгуур бичиг баримт нь бол ийм л төвхтэй 2003 онд. Одоо миний санаж байгаагаар өчигдөр уржигдөр орооны лайв хийж яхад та Лондонгийн гэдэг нэг өгүүлбэр бичээд орхисон байсан. Тэр чинь тий, яг тэрийг л та дурдчихсан байна, тийм ээ? Тий. За ийм л юм гэрээ байгуулах. Тэгэхээр тэр 2003 оны ашиглалтын лиценз олгосон үйл явцыг ер нь монголчууд анхаарах хэрэгтэй. Анхаарах хэрэгтэй. За би олон түмэндээ сандад хэлэхэд одоо миний хажууд сууж байгаа энэ хүн бол Цэвэний Бээжин гэж Монгол төмөрлөгийн нийгэмлэгийн тэргүүн, Монголын инженеруудын төлөөлөл, эрдэмтэн хүн сууж байгаа. Энэ хүн бол оюутлагын гэрээний асуудал өнөөдөр оюутлагын гэрээний ажлын хэсэгт оролцоод ажиллаж байгаа Монгол түмэндээ хамгийн нээлттэй мэдээллийг лайв урьдчилан захим орчинд хүргэж байгаа. Харамсалтай нь хэвлэл мэдээллийн нөгөө хаалттай байдаг үүднээс энэ хүний одоо ингэж ийм сайхан энгийн одоо хүнд ойлгомжтой ярьж байгаа энэ яриа олон түмэн та бүхэнд хүрхгүй явсан юм аа. Тэм учраас бидний энэ үнэн ба зөв намын үнэн ба зөв цаг нэвтрүүлгээр бол бид нэг удаа биш ээ. Нэлээд хэдэн удаа энэ оюутлагын гэрээний бодит мэдээллүүдийг олон түмэндээ хүргье гэж зорж байгаа. Тэм учраас энийг бас олон түмэндээ дуулгая. Танд бас олон түмнийхээ өмнөөс маш баярлалаа гэж хэлэх ёстой баг. Саяхан бас Өмнө Говь аймаг яваад ирсэн. Урилгаар, тийм ээ? Тэгс. За, оюутлагын гэрээг яг зурхад бол Авха Майнц Монголингийн инг гэдэг хувьцаат компани. Одоо Фердланд гэдэг нөхөртэй. Одоо бол энэ Авха Майнц Монголингийн инг гэдэг компани бол байхгүй болсон байгаа. Нэрээ зэлээ, тийм ээ? За, энэ тухай. За тэгэхээр гэрээ байгуулахын өмнөх үеийн үйл явц гэдэг бол түрүүн товч хэллээ. Задруулаад дараа нь ярьж болно. За гэрээ байгуулагдсан үед тухайн үеийн төр засгийн удирдлагад байсан хүмүүс хариуцлагагүй ажилласан. Судалгаагүй ажилласан. Хамгийн гол. За энэ жишээ нь одоо 9 оноос хойш 9 жилийн хугацаанд ерөөсөө энэ төр засгийн тэргүүнүүд, аймаг орон нутгийн тэргүүнүүд юу гэж ярьж байна гэхээр тэр компани чинь 9 жил хайгуул хийгээд асар их хөрөнгө зарчихсан. Тэгээд ашиглалтын лицензээ авцсан.
Ашиглалтын лиценз аваад 6 жил болцоо. Нэг сони юм гэрээ байгуулах 9 оноос өмнө тэр босоо ам гэдэг юм чинь тэр гүний уурхаар ордог босоо ам гэдэг юм чинь 2004 онд ажиллана эхэлсэн шүү дээ. Ерөөсөө л ашиглалтын лиценз аваад дараа жил нь тэр босоо амаа өрөмдөж эхэлсэн. Тэр үед далд дуурхайн 500 м-ээс доош босоо болон хөндрөн нэвтрэлт хийх хууль эрх зүйн тогтолцоо, технологийн заавар горим, хөдөлмөрийн аюулгүйн ажиллагааны заавар горим стандартчил үндэсний хууль эрх зүйн зохицуулалт юу ч байгаагүй. Жишээ нь энийг гэрээнд тусгаж тухайсан заалт оруулж болох байсан. За хоёрдугаарт 66% өгөхгүй бол энэ хөрөнгө оруулалт орж ирэхгүй, энэ төсөл чи явахгүй. Тийм учраас 66% л өгөхгүй бол болдгоо маа гэж ингэж тарих угааж угаад сайлган сэтгэлтэй Монголын ард түмнийг молиг өнгөсөн. Гэтэл яг тухайн үед фактически баримт нь байж байна. Тухайн үеийн Авинхон манс компани 2009 онд Өмнөг аймгийн 3 тэс суманд өндөр чанарын кокс нүүрсний орд дээр 57% эзэмшээд 43%-ийн хөрөнгийн зах зээл дээр гаргаж хөрөнгө босгосон байна. За, Австралид зэс алтны төсөл хэрэгжүүлж байсан. За, тэн дээрээ бол харин 81% эзэмшиж байсан. Мэдээж Авинхон манс Ротинто, Турки зээл бол бүгд Канада, Австрали, еврейчүүдийн дундын өмчлөлийн компани учраас тэн дээрээ 81% эзэмших нь бол ойлгомжтой. Яг Монгол улстай гарааны ижил нөхцөлд Казахстан улс тэгж ярил бүр нөгөө их Орос зөвлөлт холбоот улс ийм бүрэлдэхүүнээс салан тусгаар улсаан байгуулсан. Казахстан улс зүүн хойд бүсэд Кизил гол гэж яг оюутлогоо шиг тэгтээ зэс баг алтан 17800 хил алтны энэ орд дээр 50% нөхцлөөр гэрээг хийсэн. Манай 2009 оны гэрээ хийгдэхээс өмнө шүү дээ оюутлага. Тэгэхээр эднэрийг судлаад үгүй та гарааны ижил социализмаас зах зээл рүү орж байгаа. Хил залгаа хоёр их гүрний дунд байгаа. Казахстан улстай 50% хийчээд Финланд гой. Ягаад Монголтой 66-ыг дээрлэхэд байна. Та 50% л хийлдэ. Ингэж гэрээний нөхцлөө тулгаад тэр өөрийнх нь үйлдэл бодлогын ухаалгаар дипломатисоор ойлгуулж чадсан бол Финланд 50% хийгч байсан. Тэгэхээр энэ монголчуудын сэтгэлгээгүй, судалгаагүй монголчууд чадахгүй гэсэн нөгөө манангийн сэтгүүлч үйлдвэрчний эвлийн ажилтан хуульч нэртэй энэ хэдэн манай үеийн хэдэн нөхдүүдийн хийсэн. Тэр үед одоо би яг санаж байгаагаар улсын их хурлын миний түрүүн нэр дүрдэдсэн Зандаа өвгийн бол сайхан сапуу шинэ үер гэдэг энэ улсууд бол яг орилж ирсэн. Ерөөсөө та нар энэ Эрдэнтийн жижигэр хийж чинь. Эрдэнэт чинь бол эхлээд 49-51 гэж хийгээд сүүлд нь 49-51-2 нь хоорондоо солигдно. Манайх ийм үйлдвэрийг Эрдэнэт гэдэг үйлдвэрийг ингээл явцсан. Энэгээр хийхгүй бол бид ард түмэндээ алуулах гэдэг нэг шилсээр байгаа. Та нар хийчихээ гэдгсэн. Баяр цогт бол яг тэгж хийнэ л гэдсэн гэж байна. Яг тэгж явж байгаа гэсээр бол молигдсон гэдэг байгаа. Тэгээд эндээс нөгөө нэг офшор гэдэг бүс. За, эрдэмтэн хүн учраас энэ офшорын тухай бол нэг ярихгүй ба. Тэгэхээр эргээд гэрээнийхээ талаар бас ярилцъя. За тэгээ дотоод бол Эрдэнтийн жишээ байсан. Эрдэнтийн өмнөөс нь бас тулгаж болох байсан. Бид тантай танаггүй. Бид Эрдэнтийн 30 жил тухайн үед чинь одоо 31 жил ашигласан байлаа шүү дээ Эрдэнтийг. Өнөөдөр 40 жилээ хийж байгаа Эрдэнтийн уурхай. Тэгээ 9 жилийн өмнө чинь 31 жилийн бид нарт туршлага байна. Бид нар бол Африкийн харууд биш. Бид нар бол дэлхийн шинжлэх ухаан техникийн тэргүүлэх боловсролыг эзэмшсэн төрөл мэргэжлийн бүх инженерүүд Эрдэмтэд салбар сургууль байна. Гэт уул уурхайн сургууль шүтээсээр оруулаад Эрдэнтийг үзүүлээд ингээд Финландыг та яагаад итгэхгүй вэ? Хэрв та итгэхгүй бол одоо ингээд боли эсвэл наад юугаа баг хүчин чадлаар барж идэхээр мэрж идгээд ингээд баг хүчин чадлаар ажиллаулаач гэдэг юм уу? Янз бүрийн хувилбаруудыг ярьж болох байсан. Тэгээ гадаадх нь бол жишээ нь тэр Казахстан гэж. Тэгэхээр ийм л хариуцлагагүй судалгаагүй юм уу? Эсвэл сэтгэлгүй л хандсан ийм л юм. Тэгээ одоо за тухайн үед бол ард түмэн яасан гэхээр зүгээр бидний бодлоор бол за ямар ч байсан Эрдэнэт
дээс 3 дахин том ийм үр өгөөжтэй сайхан юм болох юм байна гэд ард түмэн өмнө говьчууч тэр Монголын нийт ард түмэн чимээгүй л байсан. 9 жил харлаа. 9 жил гэрээ байгуулснаас хойш. Яг оюутлагыг ухаж төнхөж ашиглаж игснээс хойш бол 15 жил болсон ба шүү дээ. 2-3 он 2013 онд лиценз авсан. Тэрнээс хойш 15 жил ард түмэн бол оюутлагын үр өгөөжийг гордож, хүлээж, итгэл найдвар өгөж ингэж суусан. За гэтэл одоо ямар байна гэдгийг бол дараагийн сэдвээр одоо би яг энд нэг юм байна л да. Олон түмэн маань яг одоо энэ эрдэмтдийнхээ үгийг сонсъё гэж бид хэлээд байгаа. Энэ судлаачдынхаа үгийг сонсъё гэж хэлээд байгаа учир нь энэ л дээ. Одоо манай олон түмэнд чинь бол оюут толгойн гэрээг би ард түмэндээ өгчихсэн чинь намайг жийцсгээд манай инх хоёр Монгол Ардын Хувьсгал намын дарга инх хоёр маань хэлээд байгаа. Гэтэл 2003 онд бол Лондонгийн баруун дүүрэг гэдэг газар бол тэр нөхөртөө хувьчилж очиж уулзаад лицензийг авчиад өгчихсэн асуудал ингээл дэлгдээд гараад ирж байна л да. Тэгэхээр бид бол бодох хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр энэ гэрээ байгуулах энэ ажил яагаад эрдэмтдийг оролцуулахгүй улс төрчдийг тэр үед оролцуулаад явчихва. Энэ нөхцөл байдал та жоохон нухацтай яриач. Би бол эрдэмтэн хүн биш л дээ. Би зүгээр инженер л хүн. Гэхдээ би Монголын уул уурхай, металл ураг, машин үйлдвэрлэл энэ эрдэс соёлын салбарын толгойлох тэргүүлэх зэрэглэлийн эрдэмтэн багш профессоруудтай бол байнга санал болоо солилцож байдаг. Тийм л юм байна. Тэгээ тэр хүмүүсийн санал бодол яригдаад байгаа, гоморхоод байгаа, улс их орныхон төлөө, салбарынхаа бодлогын төлөө сэтгэл зовниод байгаа энэ үзэл бодлыг л багч гисэн энэ онлайн ертөнц, Facebook, энэ олон нийтийн сүлжээгээр иргэдэд хүрэх юмсан гэсэн ингэж л зорж яваад жирийн нэг инженер. Би бол эрдэмтэн биш. Гэхдээ олон эрдэмтдийн дунд санаа бодлоо солилцож, судалж, сонирхож ингэж л яваа. Тийм. Ийм л юм байна. Тэгээд тухайн үед бол үнэхээр яг салбар мэргэжлийнхээ энэ хүмүүсийг оролцуулаад ингэсэн бол арай л өөр үзүүлэлттэй гэрээ хэлцэл хийгдэж, үр дүн нь арай өөрөөр эергээр монголчууд ашигтай гарсан юм л байна. Тэгээ яах вэ? Монголчууд өөрснөө төр өржсэн хүмүүс нь мэргэжлийнхээс хүмүүсийг тоохгүй 100 айлын жобыг үүдэн дээр байдаг би чадна гэдэг нөхдүүд шиг бид хэд наад оюутлагыг чинь бид нар гэрээг нь хийчин чадна. Бид нар хийчихгээл Британтай тэгэл хийцэн тэгээ нөгөөдүүл нь тэгэнгүүт нь нөгөө нөхдүүд нь тааруулаад гэрээний төсөл барьж ороод тэгэл хийцэн болов л гэж. Тэгжил зүгээр Монголын инженерүүд эрдэмтэд бол ярьж байгаа. Тэгэхдээ энийг бол одоо зайлшгүй засах хэрэгтэй, сайжруулах хэрэгтэй. Харин энэ улсын хурлын дарга энх болдгоо бол энэ 18 оны 3 сарын 23-ны өдөр ямар ч байсан энэ оюутлагын гэрээг нэг шалгая гэсэн энэ ажлын хэсэг байгуулсан. Тэр нь одоо 4 сар гараа болчлоо. Чухам ямар шатанда юу хийгээд яаж одоо ард түмэнд ажиллаа тайлах юм хэн бол одоо маш бүрхгэл байгаа. Тэрийг бол олон нийт бас шахаж хаардаж анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. За оюут толгой өнөөдөр яг оюутлагын гэрээтэй холбоотой оюутлагын гэрээ Монгол улсад оюутлагаа уурхай өнөөдөр явснаар за Монголын ард түмний усны нөөц гэдэг талаар нь хөл ярив. Говийн аймагуудын усны нөөц гэдэг. Одоо би таны лайвууд дээр хийжсэн зүйлээс маш олон лайв. Та чинь нийтдээ 10 лайв тий. За энэний дотроос бол энэ яг усны талаар хийжсэн лайвыг дээр явж ирсэн мэдээллүүдийг бас таныг яриач гэж. За ингээд ер нь бол энэ асар өргүүрээтэй сэдвэлдээ энэ оюутлагын тойрсон асуудал. Тэгэхээр энд тухайлсан сэдвээр нь бас цэгцтэй тодорхой ойлголт аль болох тавьж өгч байвал бас зүгээр. Энэ болохоор оюутлагын төслийг хэрэгжүүлэх Турксел компани албан ёсны их сурвалжаас авсан мэдээлэл. Тэгэхээр эхний 10 жилд энэ одоо хам богдсон бол энд байгаа. Одоо яг багцаагаар энэ хавьд байгаа. Энэ хам богдсомын ар хоолойд байгаа Баян бригадын нутаг Гүний хоолой гэдэг газрын доорх усны айс аваас 28 ширхэг гүний худаг 100 метрээс доошх гүнтэй гүний худаг бариад тэгээд тэрийг 5 цуглуулах дэд станцад төвлөрүүлээд тэндээс 70 км 90 см-ийн диаметртай хоолойгоор газар доогуур татж байгаа уур харууга.
За тэгэхээр энэ гүний хоолой усны нөөц хэрхэн багасах юм бэ гэдгийг 40 жилээр үзүүлсэн байна. Энэ бол 2015 онд Монгол оргол техник эдийн засгийн үндэслэл за энэ гадныхны хэлдгээр бол техникал репорт гэж бичиг баримтанда энийг Торонтогийн хөрөнгийн биржид аль биесээр мэдээлсэн. Монголын уул уурхай яам, байгаль орчны яамд засгийн газарт мэдээлсэн байна. 15 оноос хойш одоо 4 жил болж байхад энийг ард түмэнд хамбогчууд, өмнө горчууд яагаад энэ төр нь мэдээлдэг юм бэ? Энэ эхний 10 жилд ингээд 10 орчим километр одоо ус цэгүүд устна гэж байгаа. За 2 дахь 10 жилд дахиад 10 км байна. 3 дахь 10 жилд энэ зураас баруун талаасаа бол энэ 3 гавлуудын нуруу гэж одоо гавлууд өргөд гэж хамбог цумын баруун хойдлын нутгалдаа баруун хойдолд нь гавлууд өргөд зүүн хойдолд нь баян баригад тэгэхээр гавлууд өргөдийн усан хангамж нь баруун хойноос газрынхаа уналтаар гүний хоолой руу орж ирдэг байгалийн тогтцтой. Хамбог тарихны сая тэр үер болоод хамбог цум асар их үер тэр чинь нөгөө автлаа. Хамбог цумын урд байдаг хамбог тарихнаас хойшоогоо унасан энергийн төв дэлхийн энергийн төв гэж яриад байгаа. Тэрийгэ дагсан уул толгодын хаялагч мөн хойшоогоо хамбог цумаараа хойд тэр баянгийн хоолой. Ингээд энэ гурван хэцийн хагалбарын усчийн энэ гүний хоолой ус гэж энэ юм дээр очсон. Тэр нь ингээд 10 км-ээр 3 талаасаа 4 талаасаа ингэж багасаар угаад 40 жилийн дараа гэхэд энэ гүний хоолой ус дууснаа гэсэн ийм юм. За тэгээд гүний хоолой ус нь дуусахтай зэрэг хамбог тарихны дараагийн зураг гарч ирвэл хэлье. Хамбог тарихны баруун урд талд нь зүүн урд талд нь байх галбын говийн гүний усны нөөцөөс ашиглана. Энэ үшээ энэ юуных. Юунаас баруун урагшаан байх нарийн цагийн хоолойгоос за энэ байна. За томруулах боломж энэ. Томруулнаа. За энэ болохоор оюу толгой гэж жаахан яачлаа. За оюу толгой уурхавлагын төвд нь байгаа. Тэгэхээр оюу толгойгийнхан болохоор оюу толгойгоос эргэн тойрон 100 км-ийн тойрогт газрын гүний усан хангамжийнхаа их усүрийг тооцоолоод батлуулчихсан. Одоо яригадаад байгаа гүний хоолой гэдэг бол энэ оюу толгойгоос зүүн хойшоо 70 км-т байгаа. За энэ бол 40 жилийн дараа дуусна гэж байгаа. Нөгөө алдартай Дубайн гэрээ гэдэг юм арчин төслийн үргэлжлэх хугацаа 95 жилээ гэдэг ингээд сонгогдсон. Тэгэхээр 40 жилд энэ дуусна цаана 55 жилд хаанаас авах вэ гэхээр эдний төлөвлөгөөгөр бол энэ оюу толгойгоос зүүн урагшаа хамбог тарихны урдуур галбын говийн газрын гүний усны айс ав гэсэн. Эндээс болохоор 150 литр секунд усыг ашиглана гэж. Тэр дуусах юм бол энэ нарийн цаг гэж оюу толгойгоос баруун урагшаа байгаа. Баян овоо сумын нутагта одоо Цэци баян овоо хамбогдын бараг 3 сумын зааг нутаг. Тэндээс нарийн цагийн газрын гүний хоолойгоос 50 литр секундын ундрахтай усыг ашиглана. Үндсэндээ ингээд ерөөсөө энэ оюу толгой тойрсон 100 км тоторох газрын гүний усыг бол бүрэн ашиглаж тэгээ энийг бол Монголын байгаль орчны яамнаас уул уурхай яамнаас засгийн газраас зөвшөөрлийн авцаа ингээд хөрөнгийн биржид тайлагнаад тэгээ төслөө хэрэгжүүлэх юм байна. Ийм л юм байна. Энэ мэдээлэл. За энэ яг нэгэн тус ярьсных оюу толгойг ярих оюу толгой гэдэг бол ерөөсөө түрүүн нэг Монгол улсын газрын зураг байна. Тэрийг нэг юм бас харуулчвал хүмүүс таалагддаг. За тэгэхээр энэ төрийн яамд сууж байгаа 4 хамны дунд өссөн хүрээний элитүүд гэж их өөрснийгөө нөвийлэгдэг. Энэ нөхдүүд одоо тэр 40 мянга цайхан гэж одоо жишээ нь тэр Батүйл мүйлч хэлв хэнчлээ. Тэр яг сайхан боловсралтай төв суурин газар өссөн байж болно. Монгол хүн юм бол Монгол нутгаа ядаж нэг харцаараа тойруулж багсаалдаг мэдэрдэг. Ялангуяа шийдвэр гаргаж байгаа 76 улс төрчид бол. Байгалийн тогтоц энэ оюу толгой гэдэг юм чинь зүгээр нэг сонсомолтой шороо авчраад булчаагүй шүү дээ. Байгалийн үүсэл тогтоц гэж юм байна. Тэгэхээр оюу толгой тэр түрүүн яриад байгаа орд гэдэг чинь бол зөвхөн нэг хаашаашаа 10 км газрын жижиг юм бишээ. Хаашаашаа 100 км-ийн Төв Азийн Тиншааны хагарал гэж тэнгэр уулнаас хойшоо хагарсан энэ том хагарлын бүсэд
тогтсон энэ говь гурван сайхан өмнгийн бүсийн алц эсийн порфирийн орд гэсэн энэ том бүслүүрт оюу толгойн энэ байна, харамгтай энэ байна, цагаан сувраг энэ байна. Нарийн худаг энэ байж байна, хүрл унаг энэ байж байна, шүтэн энэ байж байна. Жишээ нь их шанхан энэ байж байна. За тэгтээ зэрэг энд бол их шанхын нуруу гэж байгаа. Их шанхын нурууны зүүн хагалбар руу оюу толгойн эрдэс соёлыг хоримтлагджээ. Их шанхын нурууны хойд хагалбар руу харамгтай бүлэг ордын алц эсийн эрдэсчил тогтжээ. Их шанхын нурууны баруун урд руу нь болохоор кооксч нүүрснийх нь эрдэс хоримтлыг олжээ. Байгаль гэдэг чинь дөрөвдөгчийн галваар ингээд тэр галуу юу юу дэлхийн халуун цөм магмын тесрэлтээр далайн дээшээ гараад уулан доошоо суудаг ч юм уу, уулан доошоо ороод далайн дээшээ гардаг. Энэ тогтолцоогоор чинь энэ уулсын өндөрлөг гурван гавлуудын нуруу, их шанхын нуруу гэдэг энэ хайрхнууд чинь энэ эрдэс соёлын тогтцыг бий болгоод өгч. Тэгтээ зэрэг их шанхын нуруугаар дамжаад одоо оюутлага бол 3000 м буюу 3 км өрөмдөх өрмийн машин авчирсан өрөмдлөг хайгуул хийж байгаа. Дэлхийд энэ бол ховор. Газрынхан гүн лөө. Оюу толгойн баруун залгаа их шанхын нурууны доор 5 км-ийн гүнд оюу толгойгоос том эрдэсчилт байна гэдгийг дэлхийд зарласан байна. 50 жилийн дараа тэр их шанхын нурууг нөгөө говь шанхын нутаг гэдэг алдартай сайхан дуу хуур, наадам нарган, хурдан морд энэ үлгийн нутаг чинь энийг цэсвичүүд нь би мөн ч их хэлсэн тоож байгаа хүн байхгүй. Оюу толгойг 18 жилийн өмнө эхлэхэд монголчууд ийм л байсан. За их шанхын нурууны оюу толгойг ухаад 1000 км-ийн доороос юм олно гэж хэзээч юм бэ гэж. Одоо 1300 км-т нэвтэрсэн. Шинжлэх ухаан техникийн хөгжил эдийн засгийн алуурчдын шунал бол дийлдэхгүй. Одоо 3000 м өрөмдөж байна, 1300 м-т олборлт хийж байна. 10 жилийн дараа гэхэд эдгээр 2000 м-т олборлт хийх ийм чадвар бий болно. Гүний ургаагаар. 20 жилийн дараа 4-5 км-ийн гүнд олборлт хийх боломж үүсхийг үүсэхгүй. Тэгэхээр их шанхын нурууныхаа баруун залгаа 5 толгой. Тэгээ сая нэг засгийн газрын аюултай юм нь бол 5 толгой тэр 30 сая тонны нүүр сугаах үйлдвэр барьна гэсэн шийдвэр гаргасан. Үйлдвэр барихын сайн гэтэл 30 сая тоннд дахиад ус хэрэглэнэ. Тэгэхээр Өмнө Говь аймгийн төв Далан задгадын зүүн урд талд байралтай урд талаараа Гэдэргийн хэз буурын ар гэж одоо уулын хагалбар, баруун талаасаа говь гурван сайхан, зүүн урд талаасаа их баг уул, хан уул гэсэн уулсын хагалбараар тогтсон. Хойшоогоо Баянзагийн хөндөөгөөр яваад Улаан уурч утгаад, Улаан уураасаа баруун тийш Хонгорын гол гэж газраар яваад, Хонгорын голоос баруун тийш Эхийн гол гэж Баян хонгорын шинэ жинстэй урд хоолойд очдог. Ийм газрын хагалбарыг дагсан усны хайсаа буюу балга усны улаан уураас Эрдэнэс 5-7 30 сая тонны нөөцийг ашиглана гэсэн ийм шийдвэр гаргасан. За дээр нь цогцочийн хамбогд 2 сумын заагт байгаа 8-д хөндий гэж газрын энэ дээр бичигдээг байгаа. Газрын гүний уснаас одоо энержи ресурс компани бас ус авч ашиглаж байгаа. Ингээд зүүн талд нь оюу толгой, залгаад энержи ресурс, залгаад балгасын улаан нуур Эрдэнэс 5-7 гэдэг. Ингээд үндсэндээ бол Өмнө Говийн зүүн бүс бол ерөөсөн 5-10 жилийн дараа усгүй болно. Бүрэн ус. Уул уурхайнууд бол ажилтгаар ажиллана. Ягаад гэвэл тэд нэр гүний хоолойгоос усаа татчихна. Кемпүүдтэй ажилчдаа байрлуулчихна. Бэлчээр ургамалгүй болно, цөлжин. Цөлжсөн бэлчээр дээр мал малчин хоёр амьдрах аргагүй болно. Тэгэл мал малчин хоёр нь байхгүй. Тэгэл нэг улаан тоос иргсэн уул уурхай. Хил амгүй тэрүүгээр хүн явахгүй. Уул уурхай нь яг явдгаараа явна. Тэгэхээр энэ төрлийн бодлого муу юм уу биш юм уу? Тэр уламжлалт мал аж ахуйтайгаа хосолж бие биенээ тэтгэж явах хэрэгтэй юм уу? Эсвэл нэгийг устгаж аялчаад тэгээд дан тэр уул уурхайгаа Өмнө Говийн зүүн бүсэд ингээд улаараад авах ёстой юм уу гэдгээ энэ улс төрчдөл шийдэх байна. Олон түмний ярьж байгаа бол энэ чинь гадны ерөөсөө санаатай бодлого нь малчид гэдэг бол уул усныхаа эзэд нь байна. Тэгэхээр энэ малын бэлчээрийг устгачвал уул уурхайд тэмцээд авахгүй амар юм байна гэд ийм юм яваад байна гэж олон түмэнд яриад байгаа. Тэгээ энэ оюутлогын тоосоос энэ цагаан сав гэж Дорн Говийн нөгөө эргэлийн зоогийн хаж бодох. Энэ бол асар өндөр 8 оюутлогч бол 870 литр секунд ч гэдэг. Оюутлогоо дүүцэх хэмжээний энэ цагаан савын газрын гүний 800 литр секунд энэ ундрахтай.
За балгасын улаануур бол 150. Галбын говь бол 300 литр секунд. 5 алд нь 130 литр секунд. Нарийн цаг нь 50 литр секунд. Зайрмагтай нь 30 литр секунд гэдэг. Баян овоог нь нутаг өмнө гоё. Энэ одоо оюутлагын гэрээний ойр 100-аас 200 км газрын усны судалгаа. Тий. Түрүүний хэлдэг. Ингээд ерөөсөө эн чинь зөвхөн оюутлагаа гэлтгүй баруун тийшээ 5 толгоор зүүн тийшээ цагаан савар руу орсон. Ийм л одоо тэгээ эн чинь байгалийн тогтоц, геолог тогтоц гэдэг чинь эрдэс соёлын нэг тийш нь ялгаруулад усын нэг тийш нь шавхаад нөөцлөөд тогтцдог ийм л тогтцтой байт юм байна л да. Тий. Тэгэхээр одоо хамгийн аимшигтай нь өмнө говийн олон түмэн ард иргэд нийт монголчууд маань бол ойлгож байгаа. Оюут толгой гэдэг энэ газар бол нийтдээ бол Сингапур улсын нутаг дэвсгэрийн хэмжээтэй тийм газар бол оюут толгой үйл ажиллагаа явуулж байгаа гэж байгаа боловч усных нь нөөц нь бол хааш хаашаа нэг 200 км-ийн араад ус гэж тооцох юм бол ийм хэмжээний газрыг усгүй болгоод эргээгээд энэ хэсэг нь усгүй боллоо гэхэд ахаа цаашаа явахын тулд дараагийн хэсэг рүүгээ судалгаагаа хийгээл явна. Тэгээ яг энэний төлөө бол Өмнө Говь аймгийн Унган хүү одоо энэ Цэвэний Бээжин гэдэг хүн бол Өмнө Говь аймгийн Унган хүү яг энэ нутаг усныхаа төлөө ингэж дуугарч тэмцэж одоо яг судалгаатай шинжилгээтэй бодиттой зүйлийг бол олон нийтэд хүргэж ингэж явж байгаа ийм хүн. Тийм учраас бид өнөөдөр энэ нэвтрүүлэгтээ урьж оролцож байгаамаа гэдэг талаар олон түмэндээ хэлье. За ингээд усны нөөцийн талаар хоёулаа ярьсан. Дараа хоёулаа зөндөө ярина. Ингээд нэвтрүүлэг дуусахад 10 минут ер нь үлдсэн байна. Тэгэхээр олон түмнийхээ санаа бодлыг сонсъё. Хэдэн утасны дуудлагыг бол авъя гэж бодож байна. За шууд нэвтрүүлэг рүү 83 181 181 гэсэн дугаар дээр бол шууд дуудлага авч байна. Өнөөдрийн сэдэв бол оюут толгойн гэрээтэй холбоотой асуудлаар бол ярилцж байгаа гэдэг та бүхэнтэй хэлье. За оюут толгой гэрээ бол үндсэндээ нэг 4-5 гэрээнээс бол бүрдэж байгаа юм байна. За 183 181 181 гэсэн дугаар дээр бол оюут толгойн гэрээтэй холбоотой олон түмнийхээ санаа бодлыг сонсъё. Байна уу? Байна уу? 8606 та холбогдсон байна. За сайн байна уу? Ороо минь. Сайхан. За баярлалаа. За. Оо за. За баярлалаа. За хариулнаа. Аюул зүүн Автонбаатархад амжилт хүсье. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За товчхон хариулъя нэг дараагийн үст. За цогтойгоо суманд миний зорилго бол тэмцэх шийдвэр гаргах тийм хүн биш ээ. Би бол мэдээлэл өгөх тогтоон шинжилгээ ухааны үндэстэй тооцоотой баталгаатыг сурвалжаас ямар ч байсан мэдээлэл өгье л гэсэн 20 хэдэн жилийн имэл зорилгоор явж байгаа. Тэгэхээр иргэд маань үзэг цаас аваад ядаж тэмдэглэж авч явах хэрэгтэй. Бүх юм тооцоо ерөөс. Energy Resource компани жилдээ 15 сая тонн нүүр сугаах үйлдвэртэй. 3 блок буюу одоо яг ижил загварын ийм блок модул гэж ярьдیں۔ Ийм 3 шугам байгаа. Нэг шугам нь 5 сая тонныг угаах нь шүү дээ. Тэгэхээр одоо бол 8-д хүндий гэдэг газараас зөвхөн 5 сая тонныг хүрэхтэйгүйтэй хэмжээнд л хүчин чадал угаах үйлдвэр нь ажиллаж байгаа. А үлдсэн 2 одоо шугам нь бол сэлгэж ажилт юм уу ямар ч байсан тэр бол 15 сая тонны хүчин чадал. 15 сая тонноор ажиллах юм бол 8-д хүндийн усны ундрах гүйцэхгүй ийм учиртай. А гэтэл наад Эрдэнэс гэдэг чинь Energy Resource-ээс нэгсэндээ одоо энержигийн 8-д хөндөгөөс татаж байгаа уснаас 6 дахин их буюу одоо 1 блок модул нь
5 сая тонныг угаадаг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ хөрөл сүхийн сумын авдрын сая гаргасан шийдвэр бол 30 сая тонн уу 5 сая тонны 6 ширхэг модулаар нүүрс угаахын гинэ. Ингэх юм бол балгасын улаан нуурын нөөц бол усны нөөц маш түргэн дуусна. Ийм учраас. За хоёр дахь нь сумын иргэд өвчлөл харшил энэ юм ер нь яригддаг олон жил. Тэгэхээр энэ газрын хэвлэлээс тогтцсон эрдэс жилт хоримтлал гэдэг чинь зөвхөн нүүрс алт зэс байгаад байгаа юм биш ээ. Тэрий чинь тэр химийн элементүүд дагалдсан орц найрлаг байж байгаа. Тэр нь агаар орчинд тараад хордлого гэж байгаа. Хоёрдугаарт 5 толгой шалгаагүй, оюутлогой шалгаагүй тэсэлгээ үйлдвэрлэлдээ агаар орчинд тархалт ихтэй химийн хортой бодисуудыг хэрэгжилж байгаа. Энэ дээр бол мэрэгжлийн хяналт хатуу мониторинг шалгалт иргэдийн оролцоотой хийж явах хэрэгтэй. За энержи өрс гэдэг компани бол нөгөө нэг 30 гэр бүлийн Монголыг эзэмнээд байгаа 30 гэр бүлийн төлөөлөл гихдэг МСС-ийн охин компани гэдгийг бол олон түмэн мэдж байгаа. Тэгэхээр энд өнөөдөр Монголын төрд эзэн бий болгоё, Монголын төрд хууль бий болгоёг, гаргасан хуулиа мөрдүүлдэг болгоё гэдгийг Үнэн ба Зөв намын хамт олон байнга хэлж байгаа. Тэгэхээр найруулагчаас би нэг зүйлийг гуйх гэдэг байна. Телевизийн найруулагчаас өнөөдөр нэг 15 минутыг нэмээд олох боломж байна уу? Тэгхийн бол би хэдэн хүний дуудлага авах боломжтой байна. За ок гэж байна. За баярлалаа. За би ийшээ нэг жоох ингээд шагаач ингээд яриад байдаг нь энд нөгөө нэг хяналт руугаа би харж яриад байдсан шүү. Өчигдөр өөрөө нэвтрүүлгийг ингээд харсан чи ийшээ байн хараад байна. За ингээд 15 минут ярьсан гэхээр би тэр 18 минутын боломж нэмээд ороод ирлээ гэсэн. За ингээд дуудлагыг авъя. Байна уу? Оо байна. Орой минь. Энэ зөвхөн фэстэ холбогдож байна уу? За тэгсэн та шууд холбогдсон байна. Таавхан сайхан дусч байна уу? Сайхан Сайхан зусч байна. За та шүү санаа оноогоо хэлээрэй. Би энэ цэвэний бэйжин гэдэг хүнийг бүр залуугаас нэг юм аа. Шодрох хүн байгаа. Бид өдрөсөнд ажиллаж байсан. Хин гэдэг хүн бэ та? Би амгалан гэж байна. Би жолооч хүн. За. Яг би амгалан гэдэг хүн шүү дээ. Би таньж байна. Тэг. Анх зохицоод болж явахдаа би жолооч байсан. Их шодрох тийм хүн байна. Би энэ хүний хийж байгаа тооцоод өгөх гэдэг хамгийн үнэн хамгийн бодит юм байх хэрэгтэй. Энийг би яг мэдчихэв. Тэгэхээр миний өмнө говчуудад ганц хүсэх юм энэ миний их сайн дэмжиж бод тооцоонд энэ ойлгож байгаа нь өмнө говчуудад хамгийн зөв байх болов гэж бодож байна. За баярлалаа. Тэрнээс энэ улс төрчид эдгээр ойлгоно гэж байхгүй. Тэр бол худлаа. Ойлголоо. За баярлалаа. За би яг энэ дээр нэмээд нэг зүйлийг хэлье. Өмнө Говь аймгийн төлөө бол ууд урхагийг чинь ухаад тэндээс олсон мөнгөөр та бүгд тараагаад явж байгаа нөхдүүд бол та бүгдийн төлөө зүтгэж ажиллахгүй баха. Харин өнөөдөр олон түмэндээ үнэн бодит мэдээллийг өгөөд түмнийхэн төлөө зүтгэж байгаа энэ эрхэм хүмүүс бол улс орныхон төлөө зүтгэнэ гэж би бодож байна. За ингээд дараагийн дуудлагыг авъя. Орой минь. Байн телевизийн дууж байгаа судлаарай. Байн. За та телевизийн дууг судлаа телевизээс холдоод яар. За байна. За яриарай. Байн та уцаараа сонсоо шууд яриа яваарай. Бана та шууд яриа явал та. Би танаа нэвтрүүлгийг хаяа гэх юм аа. Та нар бол зөв ярьж байгаа залуучуулаа. Тэгээд нийт монголчуудад одоо энэ танаа намыг дэмжиж энэ 2020 оны сонгуульд танаахыг л одоо гаргаж үзэх хэрэгтэй. Энд одоо олон уран намд хурдгацаар Монголын ард түмж төлөвч шүү. За ойлголоо баярлалаа. Энэ бахан баялагтай ард түмэн ингэж амьдрах ёсгүй юм шүү. Хаалт амжилт хүсье. За баярлалаа. Одоо залуучууд ард түмэнд уриалж байна. Танаахыг дэмжээч. Зөв яриад байгаа хүмүүсээ дэмжилтэй гэж уриалмаар байна. За баярлалаа танд.
Тэрэн дөрөв гэж юм байна. Баян дөрөв дөрөв. За баярлалаа. За амжилт хүсье таахын. за баярлалаа. За За баярлалаа. За ингээд бас биднийг ингээд дэмжиж олон түмэндээ уриалж ярьдаг эрхэм Монгол түмэндээ маш их баярлалаа гэдэг зүйлийг бас дахин хэлье. За нэвтрүүлгийн шууд утсыг бол би 83 181 181 гэсэн дугаар дээр авж байгаа. За 9111 тэ дугаар байна. За байна уу? Байна уу? байна уу? Оо байна орой минь та шууд толбогдсон байна. Байна та шууд толбогдсон байна. Уцаараа бид хоёртой яриарай. Та шууд толбогдсон байна. За. Яриа яваа. Байна сонсож байна. Та яриарай. За Монгол амжаас хэцүү байна наач. Гэтэ. Байна уу? Байна сонсож байна. Та шууд яриа яв. За одоо энэ газар нутгаас хэцүү байна. Бид ч одоо өөр онгаа явлаа. Тэгэхээр одоо энэ тэнд ухсан байна. Юу гэдэг. Одоо Монгол хүмүүс яаж амжих вэ одоо? Өөртөө юу бодож байна? Одоо монголчууд яаж явах болох вэ? Үр хойчтой. Одоо хэцүү байна шүү дээ. Үүнд үр хойчоо Монголоор юу яаж амжих вэ? Одоо бид бол ингээд харахад бол бид тавар настай хүн шүү дээ. Одоо энэ цааш яах вэ? Одоо монголчууд яаж усах вэ? Яах вэ энэ утгаар нь? За ойлголоо. За. За баярлалаа. Нутаг уул усын минь ухаж байна. Тэгээд монголчууд бид нар яаж энэтэй зөв аргаар тэмцэх вэ гэж хэлж байна. Бид бол хэлээд байгаа таны оролцоо та одоо манан гусдгийа гэж бодож байгаа бол өөрийнхөө эргэн тойронд байгаа ардсан нам ардын нам Монгол Ардын Хувьсгалт нам гэж явж байгаа эргэн тойронд байгаа улсуудад үзэл бодлын өөрчлөлт зөв болох хэрэгтэй. Тэгжээч улс орон минь зөв замдаа олно гэж ярьж байгаа. За 8811-т дугаар залгаж байна. Байна уу? Байна уу? Оо сайн байна орой минь. За сайн байна. Орой минь төргий. За. Орой минь төргий. Хоёр маш их баярлалаа. За тандаа баярлалаа. Нэг хоттой ажиллаж тийм аа. Facebook-ийн ажилласан. Оо сайн. Тэгээд маш инженер одоо ухаанаар маш зөв одоо тайлбарлаж байгаа. Манай Монголын одоо хамгийн анхны одоо шихэднүүд дотроос хамгийн анхны одоо зөв тайлбарсан хүн гэж бодсон дотроо бодож байна. Маш одоо чинь тооцоо маш инженерийн бодлоготой суурьтай. Дайсан барихын бол хондомайг зөв тавьж өгөө биш үү? Тэгээд нэгдүгээр үнэн зөв намд одоо баяр хүргэе. За баярлалаа. Би энэ намайг одоо анх удаага харлаа намайг. Тэгээд би дотроо бодохдоо дандаа Монголын инженер нэгдээсээ энэ нам дотор. Тэгээд улс орны ирээдүйд хөтөд аваа яваасаа. Одоо дараагийн сонгуулиар 76 инженерүүд дүүрээсээ явуулсан байна. За баярлалаа. Жил одоо хүсэж байна. За баярлалаа. Хоёр одоо дүүд одоо ирээдүйн ажилт нь одоо бүх юм нэрвэлэг сайн сайхан өсөж. Монгол одоо Монголынхаа төлөө зүтгэрэй л гэж хэлээ. За хий. За баярлалаа. За. За яг манай намын бодлого бол инженерүүдийг бол дэмжиж одоо бол яг би танаас нэг уулуурхайтай холбоотой нэг зүйлийг одоо яг асууч. Одоо яг манай инженерүүд эрдэмтдийн шинжлэх ухааны ажилчдын цалин хөлс гэдэг бол үнэхээр бага болцсон. Тэгэхээр яг энэ бага учраас уулуурхай скаут руу ирж байгаа хүнээс эрдэм шинжилгээний ажилтны цалин 3 дахин бага байна шүү дээ. Тийм байгаа. Тий? Тэгэхээр энийг 85 онд энэ одоогийн яриад байгаа энэ хүнд аж үйлдвэр, суур аж үйлдвэрийн бүтцийг бий болгоё. Суур судалгаа, эрдэм шинжилгээ, инновац, түүх эдийн хангамж, үйлдвэрлэл, бүтээгдэхүүн борлуулалт, зах зээл, маркетинг, менежментийн бүр цогц бодлогыг намын төвөөрөө сайд нарын зөвлөгөө хийж байгууллага 85 онд бодлого тодорхойлоод тэгээд бүтэн жил судалгаа хийгээд 86 онд сайд нарын зөвлөлийн дэргэдэх товч нэрээр техник засварлага, металл босрох үйлдвэрийн асуудал эрхэлсэн комисс гэж яамнаас дээр статустай тийм байгууллага байгуулагдсан юм. За тэгээд 5 жил үйл ажиллагаа явуулаад тэгээд нөгөө 90 онд байхгүй болсон доо. Тэр байгууллага байсан бол яг сая таны хэлдэг энэ шинжлэх ухаан үйлдвэрлэл, инновацийн бодлого бол ерөөсөө үндсэн дүр зураг нь гарцсан. Одоо Японы Kubota гэж мини тракторын хөдөлгүүрийн блокийг цутгаж байлаа Монголд бүр. Автомашины үйлдвэрлэлд хамгийн бэрхшээлтэй юм нь хөдөлгүүрийн ширмэн блок л да. Тэгээд тэрийг бол Kubota үйлдвэрээс манай Норов Сүрэн, Батсайхан, Балжинэм гэж инженерүүд очиж нэг экземплярыг авчираад
Тэгээд хэвийн хийгээд тэгээд одоо энэ 13 дугаар хорооллын гангийн үйлдвэр гэж байгаа нар мандах дарахтай гангийн үйлдвэрт миний тракторын блок сутгаж байсан. Тэр сайхан муухай нь хамаагүй. Тэр технологийн анхдагч мэдгэдэггүй эзэмшин гэдэг чинь бид хийж оролдож үзэж байна. Жишээ ийм юмнууд байсан. Бид нар бүр 99 онд 2-3 залуу нийлээд сон 2 гэдэг онгоцыг гаргаж ирсэн байгаа байхгүй. Уян тухай дээр ингээ бүр хөөргөд бичлэг нь бид. Ерөөсөө энэ эрдэмтэд инженерүүдийн дэмжихгүй ганцхан амичтын төр бий болсон. Тэрний одоо балгаар л өнөөдөр Монголын ард түмэн юм байдал гэж бид үзээд байгаа. Инженерч гэдэг юм техник сэтгэлгээтэй хүн бол одоо яах вэ гэхээр альва нэг юмыг хутлыгч байд юм уу, машины араагч байд юм уу, бижакэгч байд юм уу, энийг хийчих юмсан гэж ингэж зохион бүтээгч одоо инженер гэхээр заавал техник биш шүү дээ. Одоо заавал зохион бүтээгч хувцсны ойдлчод байна хөнгө үйлдвэр. Тэр хүмүүс бол энэ хувцсыг хийчих юмсан, энэ машины арааг хийчих юмсан гэж харддаг. А 80-аач хүн бол энийг хаана хандах юм бэ? Авчраад энэ олдос муутай юмыг зарч газ мөнгө олох юм байна гэж шал сэтгэлгээний хоёр өөр мэрэгжил өгөөд одоо төлөвшил юм л да. Тэгэхээр энэ сэтгэлгээний төлөвшлөө бас нэг монголчууд уг нь бол дандаа тийм өөрснийгөө аж ахуйг авч ил явсан юм л ард түмэн шүү. Харин тийм учраас л бид энэ эрдэмтэд инженерүүдийг л төрд гаргах хэрэгтэй мэн гэж үзээд байгаа. За төрд гарах нь ч яг ямар ч байсан бас ерөөсөө төрд яг биш юмаа хэлж явж байгаа бид энэ удирдлагын тогтолцоогоо зөв болохгүй бол улс оронд ийм ганцхан аймагчд гарахаараа сөлөмдөг юм байна гэдгийг энэ өнгөрсөн 30 жилийн харлахын бодлого бид нэгэнт инженерийн яриа гарсан болохоор үзэгч авч явах. Монгол улс 70 мянган инженер техникийн ажилчин төгсгсөн ийм одоо улс орн шүү дээ. За хоёул нэг дуудлага авчих уу? Аава. За хүмүүсээ сайн. Байна уу? 98 82 зоо байна. Та шууд холбогдсон байна. Телевизээс холбоод телевизийн дууг суллаарай. Байна. Телевизийн дууг суллаарай. За баярлалаа. За хаанаас холбогдож байна? Сайн байна уу? Хаанаас холбогдож байна? Умсаагийн бөхөрөөс холбогдож байна. За. За яриа та. За энэ оюутнууд одоо ингээд бидний Монгол хүмүүст ямар ч ашиггүй гэдэг нь мэдгэлээ. Тэгээд одоо энэнийг яаж басах ямар удаа нус байна? Юу гэж үздэн байна вэ? За ойлголоо. Энэ оюутнууд нэрээ хийсэн 16 гишүүн байгаа шүү дээ. Тэрнээс оюутнууд нэрээ эсвүүлжсэн хэдэн хүнүүдийн ямар хэдэн хүн дэмжсэн үүдийн тэрнийг одоо дараа чи 20 оны сонгуулиар бол тэр оюутнууд нэрээ хийсэн дэмжсэн хүмүүсийг гаргахгүй байх ямар бодлогоор мөчл болмоор байна. За ойлголоо. За би хэлээ тхөө танд. За гэрээг өөрчлөх боломжтой. Жишээ нь 2009 оны 10 сарын 6-нд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг юм аа. Одоо аймаг манзын санаачлагаар 3 жилийн дараа 2012 онд өөрчилсөн байгаа. Дахин додгож нэмэлт өөрчлөлт оруулсан байгаа. Тэгэхээр энэ Рио Тинто Турки Сил аймаг манз гэдэг нөхдүүдтэй хийсэн гэрээ бол хэн ч өөрчилж болдгоо тийм юм биш ээ. Ингээ өөрчилдөг ийм. За хоёрдугаарт энэ гэрээ эзлүүдийн хөрөнгө оруулалтын гэрээний 14 дугаар заалт байгаа. Хамгийн тулгуур гэрээ. 14 дугаар заалтын 14-ийн нэгд нь гэрээнд өөрчлөлт оруулахаар бол хоёр тал аль болох эв зүгээр тохирохыг зогсож чадахгүй бол Лондонгийн арбитрийн шүүхэд ханднаа гэсэн байна. Зогсож чадахгүй нь баг ойлгомжтой байна. Тэгвэл Лондонгийн арбитрийн шүүхэд хандаж болно. Хандахад улс үндэснийхээ эрх ашгийг, газрын хэвлийнхээ баялагийг, үндсэн хуулийн 6-гийн 1, нэгдсэн үндэсний байгууллагын 62 оны 38-12 тоот меморандум, бусад олон уул уурхайн конвенц гээд асар олон үндэсний болон олон улсын хууль эрх зүйн бичиг баримт нь боломж нь байж байгаа. Энийг энэ төр хүсэхгүй байгаа байхгүй юу? Олон улсын шүүхэд яваад заргаан алдсан жишээ байна, авсан жишээ байна. Алдсан жишээ нь бол Эрдэнэтийн одоо стандарт банк гэсэн нэг юм яригд. Тэгвэл тэрнээс цаана заргаан авсан жишээ нь Гагийн шүүхэд хард төмөрлөгийн ордтой холбоотой маргаан үсэд заргаан авсан сайн жишээ байна. Энэ дээр бол одоо үндэсний өмгөөлөл
хариу одоо нэхэмжлэгч гэдгээр хөдөлмөрийн баатар хурцгаа ороод тэгээд орчуулагч хуульчтай ороод энэ заргаа авсан жишээ байгаа. Тэгэхээр яг энэ жишээгээр энэ оюутлагын гэрээг шүүхэд өгж болно. Хоёрдугаарт яг хуулийн процедур нь бол энэ саяын их хурлаас байгуулагдсан 13 гишүүний нэрийг хараа одоо уншчихъя гэж бодчих. Тэрвиш дог, амар заяа, Бат Эрдэнэ авраг, Батцаандан, аюур сайхан, болор чулуун, оюун чимэг, сэтгүүлч, наран туяа, мундраа, ган болд, жингэлтэй дүүргийн засаг дарга байсан, Баасан хүү, Өвөр хангаан Содбаатар, Монгол банкны тэргуундэд захирал байсан Жавхлан гэсэн ийм 13 хүн ажлын хэсгийн гишүүн гэж байгаа. Шинэ бүрэлдэхүүн. Тэгэхээр энэ ажлын хэсгийн гишүүд жишээ нь гэрээг өөрчлөх их хурлын тогтоол гаргаад байнгын хороонд оруулах хэрэгтэй юм байна лээ. Тэгээ байнгын хороонд дэмжсэн ч бай дэмжээгүй ч байнгын хороогоор саналыг аваад нэгдсэн чуулгандаа ороод оюутлагын гэрээнд өөрчлөлт оруулъя гэсэн ерөөсөн ганцхан өгүүлбэртэй их хурлын тогтоол энэ 13 хүн санаачлагт л болох юм байна. Гэрээг өөрчлөх үндэслэл нь юу байна гэдгийг нь бол хангалттай юм бичиж өгсөндөө манай багийнхан бол 45 одоо үндэслэл ажлын хэсгийн ахлагчаар нь бол тэр биш тав гişүүн. Ахлагчаар тэр биш байгаа тий. Тэгэхээр энэ 13 сая нэр дурдсан 13 хүнийг л хамгийн тэрүүнд монголчууд одоо шахаж шаардаж тэр гэрээ шаардах. Тэгээ одоо энэ хүмүүст нь бол хар мянган бичиг цаас үндэслэл учир гаргалгаа тооцоо эрсдэл эдийн засаг талаасаа гэхтэл энэ чинь 11 тэрбум долларын өрөнд орчоод байгаа шүү дээ. Өрийн бичлэлт хийгдсэн байгаа. Өдөрт 3 сая долларын өрийн бичлэлт. Энэ саан үгийн асуудал бол ахаад хэдэн цаг ярих асуудал. За үзэгчээ хүндлэе. За ойлголоо. Маш товчхондоо бол оюутлагын гэрээг өөрчлөх боломж бий. Гэхдээ оюутлагын гэрээг өөрчлөхийг хүсэхгүй байгаа төрийн дээр гарсан хэдэн нөхдүүдээс л учир шалтгаан хамаарат байна. Тэгэхээр бид энэ төрийн аппаратыг өөрчилж чадах юм бол оюутлагын гэрээг өөрчлөх мянган арга бий гэдгийг бол Монголын ард түмэн биднэр хэлэлтгүй мэдж байгаа хаа. За. Байна уу? Оо байна орон минь хүргэе. Ана контактусээ. За баярлалаа. Тэцгээр инженеруудын одоо холбоо гэж байдаг. Инженеруудын холбоо гэж байна. Инженеруудын холбоо гэж төрөл мэргэжлийн цахилгааны инженеруудын холбоо, металлургчдын холбоо, төмөрлөг үйлдвэрлэгчдийн холбоо гэдэг тухайлсан бас салбар чиглэлээр холбоодод байгаа. Яг нэгдсэн одоо улсын хэмжээний инженеринг гэж одоо сүүлийн үед олон улсын хэллэгээр байгаа. Улсын хэмжээний тим зангидсан нэгдсэн бодлого бол хараахан одоохондоо байхгүй. Энэ засгийн газар энийг сайн ойлгохгүй байх шиг байгаа. За. Тэгээд наа хүүхдүүдэд нэг дэмжиж өгөөрэй. Ани яг маш харахтай сайн сонслоо. За. Тэгээд наа хүүхдүүдэд дэмжиж ханараа удаад өгөөрэй гэж байна. За баярлалаа. Ямар ч байсан мэдэх чадах юм хэлж ярьж яа гэж бодож байгаа. Тэгээд бодлого хараад байдаг бол тэрэнд нь ороорой. За тэр намынхан шийдэх асуудал байна. За баярлалаа. За. Ер нь бол За баярлалаа. Ер нь бол Үнэн ба Зүүн намын гол зорилго бол бид энэ эх орноо гэсэн эрдэмтэн судлаач, эх орончид бүхий л хүмүүсээ нэгтгэж, нийлж улс орноо өөрчлөё гэдэг энэ саналыг тавьж байгаа. Тэр ч утгаараа өнөөдрийн нэвтрүүлэгт бол инженер Сэвэний Бээжин гэдэг энэ эрхэм хүнийг бол өөрөж оюутлагын асуудлаар бодиттой мэдээлэл олон түмэндээ хүргэж байгаамаа гэдгийг бас хэлье. За ихэд дуудлага авчих. Байна уу? Байна уу? Оо байна орон минь хүргэе. Орон минь. За яраарай та. Орон минь. Энд амжилттай. За баярлалаа. Баярлалаа. Эсвэл ярьж байгаа шүү. Нарга дуустай яваарай. За. Оо ярьж байгаа юу систем байна. За. Баярлалаа. Тэгээд тийм Монголын тийм усуудыг жоохон дэвшүүлээрэй чи. За ойлголоо. Тэгвэл наад бүр таблороо тэр дэйт атаргын осоо тэр бол чиг ороод ах шүү дээ. Нийт хүмүүс сандараа манай ирэх мод ирээгээд шүү дээ. Ирэхгүй надад чи. Тэгэхээр чи надад эдгээр тийм орны хөдөлгөөн энэ үеийг одоо тийм үеийг жоохон шийдэж өгч юм чинь. За ойлголоо. За баярлалаа. За. Манай намын бодлого бол бас энэ эрдэмтэн судлаачид инженерүүдтэй бол эрх мэдлийг олгоё гэж байна. Тэр нь дарга байх эрх мэдэл биш ээ. Ажил хийх эрх мэдлийг олгож энэ улсуудаараа улс орноо бүтээн байгуулалтын, хөгжлийн, инновацийн энэ он жилүүдэд бол оруулъя гэдэг зүйлийг ярьж байгаамаа. За ингээд саяны дуудлагаас эргэж орж ирээд байна. За нэвтрүүлгийн шууд утсыг шууд ороод ирлээ. Байна уу?
Байна. 9817 та холбогдсон байна. Байна уу? Байна. Оо байна. Та шууд холбогдсон байна. За. Хоромын. Ором дээ. Ором энд. Хоромын. За юм яриа. За. Энийг чи одоо ихлээр асуудал хийчихээ. Би ингэж бодъё. Наад оюутлогын байна сонсож байна. Байна. Наадах чи түр хаачаад асуудал хийчихээ. Наад нүүдээс явуулж болтгоо юм. Нөөд тооцлээ. Тайсан. За. Хааж байгаад одоо гэрээндээ өөрчлөлт оруулах яасан бэ гэсэн санаа хийж байгаа шин. За ойлголоо. За ер нь яг гэрээнд өөрчлөлт оруулахад бол хаахгүйгээр уурхайн үйл ажиллагаа хэвээ явж байхад бол бичиг цаас гэрээ хэлцлийн асуудал бол зэрэгцээд явж болно л доо. Тэгээ энэ төр засгийн эрхмүүд чухам ямар байдлаар нь яг хаана гэхээр бас нөгөө бүтээгдэхүүн борлуулалт монголт энтергээд бас тийм юм яригдах л байх. Ер нь бол онцгой байдал ч юм уу зарлаад Батболго ерөнхийлөгч хааж болно шүү дээ. Тий, ерөнхийлөгч чинь хэрвээ одоо яг санал нэгдээд их хурлын дарга энэ төрийн 3 өндөрлөг санал нэгдэх юм бол оюутлогын гэрэн дээр өөрчлөлт оруулах бол бүрэн боломж байгаа гэдгийг нэвтрүүлэг үзэж байгаа олон түмэн мэдж байгаа. Наазах нь онцгой байдал одоо бүхий л зүйлийг бол бид шийдэж болж байна. За нэвтрүүлгийн шууд утсыг бол 83 181 181 гэсэн дугаар дээр бол шууд дуудлагыг бол бид хоёр авч байна. Ингээд нэг сүүлийн 2 хон дуудлагыг аваад нэвтрүүлэг ер нь өндөрлөх. Эн чинь нэг дуудлага л авах юм байна. За баргаж авахгүй юм байна да. 43 минут болцсон байна. За тасалчи шууд. Би одоо оюутлогын гэрээтэй холбоотой дараагийн удаа бол дахиад Цэвэний Бээжинг гэх юм их энэ инженер хүнийг бол дахиад өрнө. Мэдээж бид бол нам энэ бодлогынхаа өрөөнд бол энэ хүндээ саналаа тавиад бол явж байгаа. Бид бол ер нь маш олон эх орно гэж бодож байгаа эрдэмтэн, инженерүүд, эх орно гэсэн үйл хийж явж байгаа улсууд бол саналаа тавьж нэгдэх уриалгыг бол хөргүүлж байгаа. За эхнээсээ бол нэгдэж байгаа хүмүүс бий. Гэхдээ эх орончийн дүр үсгэж, эрдэмтийн дүр үсгэж явж байгаа улсууд бол бас цааргалж байгаа юмнууд хүртэл байгаамаа гэдэг зүйлийг бас олон түмэн ойлгоорой. Заримдаа биднээс шалтгааллахгүй болоо ажил байх юмаа гэдэг зүйлийг хэлье. За ингээд нэвтрүүлгийн нэг 2 минут үлдэж байна. Энэ хормыг одоо Цэвэний бийж яхта олон түмэндээ ард иргэдээ хандаж хэлэх цаг хугацаа болж шүү дээ. Яг хөө дараа энэ нэвтрүүлэгт орох боломж гарвал бас ярих юм нэлээд байгаа. Санхүүгийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн талаар огт яригдсангүй тэрийг ярьж болно. Байгаль орчны асуудлыг бүр багцаар нь ярьж болно. Ордын нөөц бол агуу Монголыг 200 жил тэжээх нөөц байгаа. Энийг ярь. Тэгэхээр үзэгчид маань тухайлсан асуултуудаа энэ телевизийнхэнд ирүүлсэн байвал яг тэр үзэгчдийн сонирхож байгаа багц асуудлууд дээр томтой юм яриад явчихвал бас зүгээр юм болов уу гэж бодож байна. Хайлглаа. Тэгээ тийм л юм байна да. Тэгээд ордны нөөц үйлдвэр технологийн бодлого бас байна. Ер нь бол оюутлогын ил уурхай далд уурхай гэсэн асуулт байгаа. Англи байгаа. Ил уурхайг бол монголчууд 100% өөрснөө аваад ажиллах боломжтой. 40 жил эрдэнэтэй ажиллуулсан ийм хүмүүс чинь ядаж тэгж яах юм бол эн чинь тодорхой хэмжээний эрх мэдэлтэй хяналттай болно шүү дээ. Энийг одоо энийг хурал шийдмээр байна. За ойлголоо. Олон түмэндээ өөр хандаад хэлэх. За тэгээд оюу толгойн талаар би юундаа сайн мэдээлж ер нь бол оюу толгой гэдэг энэ том төсөл уурхай энэ компани энэ орд газрын ашиглалтыг нэг зөв голдролд нь оруулаад Монгол улс 51%-аас доошгүй хэмжээний эрх мэдэлтэй болох зайлшгүй шаардлагатай. Тэгж байж хяналт удирдлагын эрх мэдэлтэй болно. Хоёр дахь ач холбогдол нь оюу толгой жишээгээр 5 толгой босоод одоо бүх том жижиг уурхайнууд зөв голдролд орно. Тийм учраас л энэ оюу толгой гэж тэргүүн магнайд нь яваа энэ юмал нэг 51%-ийн авахын төлөө энэ төрн нэг шийдвэр гаргаасан. Тийм л хүсэлтэй. Тэрний төлөө ард иргэд маань боломжит бүх хэлбэрээр одоо дуу хоолойгоо гаргаарай л гэж хүсэе да. За Монгол улсын минь өнцөг уламбурд сууж байгаа эрхэм монгол хүн та эх орноо өөрчлөе, эх орноо сайхан болгоё гэж бодож байгаа бол өөрөөсөө эхлэе гэдэг уриалгыг бид өдөр болгон хүргэж байгаа. Тэгээд манан гусдах бол амархан. Яагаад гэвэл дэрэгдэн байгаа ардс нам, ардын нам, хувьсгал намыг дэмжиж явж байгаа, дэрэгдэн сууж байгаа төрөл садан найс нөхдийг бид өөрчилж чадах юм бол Монгол улсаа 2020 он гэхэд бол энэ манангийн сүлрээс бол бид гаргаж чаднаа гэдэг зүйлийг дахин хэлье. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт бидэнтэй хамт үзэж суусан эрхэм үзэгчид
энэ нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн Монголын хөнгөн үйлдвэрийн хөнгөн төмөрлөгийн үйлдвэрлэлийн энэ тэргүүн Сэвэний биж яхта маш их баярлаа гэдэг зүйлийг хэлье. Маргааш нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Баярлалаа. баярлалаа. Үнэн ба зөв цаг.